Сайн байцгаана уу? Та бүхэндээ өнөөдөр антибиотик эмчилгээний талаар нэгэн чухал зөвлөгөө хүргэе. Төрөл бүрийн бактери буюу нянгаар үүсгэх зөөвчнийг эмчлэхэд хэрэгэлдэг бактерийг устлах үйлдэлтэй эмийн бэлтгэлийг антибиотик гэнэ. Антибиотик нь өвчин үүсгэж бактерийн өсөлтийг зогсоож бүтцийг нэмж устгах тань үргэлж ялалт байгуулдаг байл. Гэтэл хүний биед орсон өвчин үүсгэгчнэн тухайн антибиотикоос өөрийгөө хамгаалахын тулд байнга хувьсан өөрчлөгдөж байдаг. Хэрвээ антибиотикийг буруу хэрэглэвэл өвчин үүсгэгчнэн тухайн антибиотик дасан зогсож төсвөртэй болохоос гадна өөр антибиотикоор эмчилгэдэж төвөгтэй бол учир нь бактери өөрөөсөө антибиотикийн идэвхийг бууруулах мэндийг ялгаруулдаг бөгөөд үүний эсрэг зарим антибиотик хүчин мөхсөлддөг байна. Ингэснээр бактерийн халдвар улам дамжирч өвчин хүндэрч эхэлдэг. Антибиотик дасан зогцсон бактери бусад бактериудад гений мэдээллээ дамжуулснаар бусад бактериуд ч мөн антибиотик дасалтаа болно. Энэ дэлхийд дахинд тулгамдж буй томоохон асуудлуудын нэг болсоор л байна. Монгол улсад энэ асуудал бүр өргөн тархсан бөгөөд энэ нь бидний эрүүл мэндийн боловсрол дутмаг мөн антибиотикийн сонголт буруу эмийн зогсгүй хэрэглээ их байдлагтай шууд хамааралтай. Эрүүлийг хүсвэл эрүүл мэндийн боловсролыг хүс. Антибиотик эмчилгээний талаар доктор Про зөвлөж байна. Антибиотикийг буруу хэрэглэвэл яах вэ? Өвчний шинж тэмдэг бүдгэрч, онцлогод төвөгтэй болдог төдийгүй өвчин архагшдаг байна. Иймээс та антибиотикийг хэрэглэхдээ дараах зарчмуудыг баримтлах хэрэгтэй. Юун түрүүнд ямар нэгэн антибиотик танд таардаггүй бол эмчид үзүүлэхдээ заавал мэдэгдэх хэрэгтэй. Антибиотикийг хэрэглэхийн өмнө антибиотик мэдрэгч чанарыг тодорхойлуулах нь эмч танд яг тохирсон антибиотик сонгоход тусалдаг. Жорон төвчсөн антибиотикийг эмчийн заасан тунгаар тогтмол цагт тогтоосон хугацааны турш гүйцэд хэрэглэх шаардлагатай. Антибиотик эмчилгээ эхэлсний дараа халуурах, халдварын бус шинж тэмдгүүд арилсан ч эмчийн зөвлөсөн хоногийн турш үргэлжлүүлэн хэрэглээрэй. Антибиотик хэрэглэх явцад арьс улайж тууралт гарах, захтнах, амьсгал давчдах зэрэг хашлын ямар нэг шинж илрүүл хэрэглэгээ зогсоож эмчтэй даруй мэдэгдэх хэрэгтэй. Үүнээс гадна тухайн антибиотикийг дахин хэрэглэж болохгүй. Учир нь энэ антибиотик танд таарахгүй байх гэсэн үг бөгөөд яаралтай эмнэлгийн тусламж авах хэрэгтэй. Зарим антибиотик сонсгол харааны мэдрэлийг гэмтэх, элэг бүр хордуулах болон ургийн гаш нөлөө үүсгэх хортон нөлөө үзүүлдэг учраас ялангуяа бага насны хүүхэд, жирэмсэн эмэгтэй хөвгүүлэх маш болгоомжтой хэрэглэх зүйлтэй. Ихэнх антибиотикийг хооллохоос 30-60 минутын өмнө хэрэглэдэг боловч заримыг нь хоолны дараа хэрэглэдэг тул тухайн эмчийн жор болон эмийн зааврыг ягштал мөрдөх хэрэгтэй. Антибиотикийг зөвхөн эмчийн жорын дагуу хэрэглэх нь хамгийн зөв шийдэл юм. Антибиотикийн цогцтой хэрэглээг гүрээлэгч доктор Фро. Эрүүлийг хүсвэл эрүүл мэндийн боловсролыг хүсвэл.